А. За би сай тав хүн дуул дууган дууж үзсэн Ганбат гэдэг хүний ах нь Ховд аймгийн мянгад сумын хариад мөөноохт мянгад яста мөөноохт дамбийн халах гэдэг хүний хоёрдогор хүү болж төрсэн Ирхэн баяр гэдэг хүн байна аа. За ингээд Манай мянгадууд уртынха дуу төрөөч юм да манай дүүгийн гиснэр одоо их найр ихлүүлдэг дуу найр хөгжүүлдэг дуу. За тэгэл аж амдэрлийн дуунууд гэж их олон сайхан дуунуудыг дуулж ирсэн. Манай өвх аав дамба гэдэг хүн өөрөө бүр өдөр дуунуудаа ингээд бүгдийг нь өсгөхэр бичээ дэлтэрлээд ингээд хийж гсэн байдаг байсан. Намаа жоом байх тим байдаг байсан. Аа тэгээд манай аав тэр дуугийн бүгдийн дуулаад өөрөө үйлжүүлдэс манай аавын аав өвх аг хүртэл тэр дамба гэдэг өгнгөрл бас өөрөө их сайхан дуулдаг хүм байсан тэрнээс уламжлаад манай аав дуулдаг тэгээд тэрнээс цааш нь одоо аавыг дагаад одоо манай энэ дүү нэр энэ тэр одоо бүгдээрээ сайхан үртийн хаа дуулдаг за миний хувьд бол уртийн дууг бол тийм их сайхан дуул чаддаг вэ яагаад уу гэхээр Би ч нөөрэ өөрөө ингэдэг энэ орчин үеийн энэ сургуулиар яваад ингээд сурч гсэн аавынхаа хажууд мал ахуйдын тэднийх хажууд нь байж чадаагүй тэгэл сургуулиа төгсөл тэгэл нэг олын багшийн дээр их сургууль төгслөө багш боллоо гэдэг их төв суурэн бараад явтсан учраас яг эднэртэй айлхан урт энэ бол л их их дотор нэрийн мэдхтэ таарав. А тэгтээ би өөрөө хөгжмийн багш хүн уучарас аялгоог ин би боддё. Эн н ай н ингээд ингээ айлгуугыг бодоод үзэхээр урянхаа ду, захчин ду, дөрвөт ду интерес бол арай өөр айлгуутай байдаг. Тим айзэм их урт тим айлгуутай байдаг. Тэрүгээр мана мянгад дуула бас онцлог та гэж би ингэж бодд юм аа. Айлгуун нэг тийм уян зөөлөн айлгуутай юм ду байдаг. За тэгээ мана мянгадын ард уу өөрснөө дууга дуулах та одоо а тэр өөрсдийнхээ ач амьдралтэй холбоотой байдгийм болоо да тэр морьны соёл адууны соёлд мана мянгадууд бас их яхан гарамгаа тиймэл сууд байдаг. Тэгээд тэр үүгээр ингээд үзгэлэр чинь ер нь морьны тухайд нь нiläэн олон байдаг. Морьны тухаарсан дуунууд их олон байдаг аа. Жишээл хийм бол одоо мянгадын 5 кэр морьны дуугаал байж яадаг. За тэгэл 5 хар морьны дуу ч гэдэм нь таун шарга мөрний дууч гэдэг юм уу таван хүрэн мөрний дууч гэдэг юм ингээд ингээд их олон олон данда дуунууд яг нь манай ойр дэ ястангууд бол бүгд энийг нийтлэг дуулна л да. За тэгээд тэрнээ дотроос нь би аавасан нэг амралтаарын ирээ зуныхаа амралтаар одоо ингээд ирэн штэ тий. Тэгээд нэг найрын дээр дуулж ирсэн дуугийн манай дүүнэр одоо бас дуулсныг би өөрөө дагаж сүүл хожмоо сурсан <laughs> тэр дуугаа та нарт бас аялж үзүүлнэ. Аа гэхдээ би бас ингэдэг байсан юм аа. Жохо хүүхэд ху бичгэн сургуульд ороог бичгэн хүүхэд ху ингэж явж байгаа тэр найрлаад явж байгаа хөксчүүлийн тэнд дуу сонсоход бол тэр аялгуу бол надад бас их ирдэг байсан. Би тэрний ая ин аяйлчдаг заримдаа үгийн сурч чадлаггүй байдаг байсаа. Ер нь сонсхийн хөд бол би их багаасаа сонсон. Сурахтай хожмоо сурсаа. За нэг дуу эхэлнэ. За мана би эхлээд дуулж эхэлнэ. Манад юу хойноос нь дагаж төрж орно аа. За нарин саарл морин гэдэг дууг аялаа. Нарин сарла морооо

цалжила ойоочла мөрдго ой ойооо загаад ингээд ингээд цаашаагаа дуулаад байна энэ дүү 10 13 рум бот таага. 13 бадаг ингээд дуулна. Тэгээд одоо манай энд 2 дүү аавтаага нийлээд 20 ингээд дууллаад маргааш өглөө өр цайталд дуулдаг. Нөгөө 30 хэдэн дуу гэсэн 32 дууганд болохоор өр цайталд дуулдаг. Ийм л уус. Би бол нэгжиг олон дуу дуудаж чадахгүй. Джа